болгоно үзэхдээ энэ өдрийн мэндийг хүргэе. Та нартай уулзах та маш их баяртай байна. За энэ бол PS4-ийн оригинал гар. За юу байдгийг танилцуулж өгье. Энэ бол үйлдвэрийн төвчлөрүүд, энэ бол туслах төвчлөр, энэ бол өргөшөө хашиг зүгээр арга, энэ бол газрын зургийг харддаг, энэ бол гарах руугаа CD-с руу харддаг, энэ харин нэмэлт төвчлөр өөрийнхөө бичлэгүүдийг хүмүүст харуулах юм тийм байдаг. Тэгээд энд бол юу, энэ онлын, энэ буудна, энэ хоёр хүчмүчийн ашиглана. Тэгээд энэ бол хатсан байгаа илрэл гарч ирнэ. Тэгээд энэ бол USB салгуур, чинэгчин тус юу чинэглэж болно. Тэгээд энэ бол гарахын төвчлөр, харин энэ хідэн нөхөл хүмүүсийн яриаг сонсдог юм баггүй юу. Тэгээд энэ бол микрофон орогч, нөгөөдг нь бас микрофоны залгуур орно. За тэгээ энэ маань аюу гоё гаргамаа. Аюу гоё. Тэгээ оригинал гар нөхгүй тий. Тэгээ наа өөр бас одоо өнгө тий. Надад бас ийм өнгө байгаа. Ийм цагаан. Мөнгөн өнгө. Ийм гоё цагаан. Тэгээ өөр олон өнгө аа. Алтан гээл олон өнгө. За өнөөдрийн бичлэгээр уулзгаадаа маш бүртэн зав өртэй.